Хүүе, сайн уу, Анараа? Хүүе, сайхнаа. Миний анхны өрөө явж штэ. Ойр тараагүй маань ажил амьдрал нь сайн уу? Харвас муу л амьдарч явах шиг үү? Өө, сайн сайн. Миний анхны чи яасан залуухан харагдаж байна. Яг оюутан цагаараа штэ. Бурхан минь, ямар аймар дэлбэрээв вэ? Чи ч гэсэн айгүй гоё харагдаж штэ. Хөөрхий дөө хүү ингэлээ дордно гэж байдаг. За, чамаар сайн сайхан. Гэр бүлтэй болсон уу? Бурхан минь, ямар газар энтэй суучаагүй. Тэгсэн бол өглөө болгон энэ царайнаас цоц сэргэнэ штэ. Өө, боллоо яг дөрөв хүүхэдтэй болсон. Харин чи чамайг надаас өөр хүүхэн тоосон байвал нэг бол тэнэг хүүхэн, нэг бол хараа муутай хүүхэн байгаа. Одоохондоо гэрлээгүй л юм. Өө, тийм үү. Яг мэдсэн юм аа. Хохин мой найварга. Нээрээ энд юу хийж байгаа? Аа, байгууллагын ажилчдын хүүхдүүдэд бэлэг бөөндөж авах гол явж байна. Нэг баяр ёслол болгоноор л нэг иймэрхүү хэрэг гарах юм биш үү? Юуны гэвч ярин сонгол сайтай гоё газар юм. Тийм штэ. Манай Юуны гифт чинь Улаанбаатараас гадна хөдөө орон нутагт олон салбартай болохоор үйлчлүүлэгч нар маань бүхий л баяр ёслолоор манайхаас бэлгээ бөөндөд авчихдаг. Дээрэс нь манайх албан байгууллагуудад зориулж тогтмол бэлгийн багц ч гаргадаг. Бүр болоогүй. Жижиглэнгийн худалдаа эрхэлдэг хүмүүс ч манайхаас бараагаа боломжийн үнээр бөөндөж аваад худалдаалдаг гэж бод. Манай шоурумаар зочилсан хүмүүс бол гар хоосон гарна гэж харин ч нэг байхгүй те. Лаж байгаа сте. Лааж штэ.